Энэ төслийн талаар товчхон дурдах юм бол нийтдээ 1.1 сая хүн цагийн ажил хийгдэж нийт манай эд ангиудын тээвэрлэлд 850 мянган километр зам туулж нийт цемент 10 мянган куб метр ашиглагдаж 2 мянган тонноос илүүтэй арматур төмөр зангидаж нийтдээ 7 мянган орчим тонн бүхий эд ангиудыг тээвэрлэн босгосон ийм томоохон бүтээн байгуулалт боллоо. Манай салхитын салхин цахилгаан станц нь олон зүйлээр анхдагч байсан. Юуны өмнө бид анхны сахилгаан худалдаа авах гэрээг байгуулсан. Монгол улсад анхны том хэмжээний салхин цахилгаан станцыг байгууллаа. Дэлхийн дулаарл дэлхийн хамгийн том асуудлуудын нэг болчиход байгаа. Монгол улс дэлхийн дундчийг бодох юм бол 3 дахин илүү дулаарсан байдаг юм байна. 1940 оноос хойш судалгаанууд хийгдэж эхлээд хэмжлэлүүд хийгдэж эхлээд тэгээд дэлхийн дунджаар 0.7% хэм дулаарсан байхад Монгол улсын нутаг дэвсгэр дунджаар 2.1 хэм дулаарсан байдаг. Энэ бол маш их эрчимтэй энэ дулаарл Монголын нутаг дээр явагдаж байгаа. Цүлжил, бэлчээрийн талхлалт, хуур ашилт гээд дэлхийд даяар бас энэ сөрөг үр дагаврууд гарч ирж байна. Тэгээ Монгол улс маань энэ дэлхийн дулаарлалт нэг их сүртэй нөлөөлсөн орн биш ч гэсэн дэлхийн дулаарлыг сааруулах, дэлхийн дулаарлын бас адаптац гэж ярьдаг энэ дасан зохицох энэ ажлуудад заашгүй хувь нэмрээ оруулах ёстой. Бид бол хөрн нүрсээ асарг ашигладаг, эрчим хүч гаргахад бол хялбар амархан хямдханд тооцогддог. Гэхдээ тэглээгээд энэ дэвшилттэй сэргийгдэх ногоон хөгжлийн бодлого руу орохгүй байж болохгүй. Бид нар бас коксчин нүрсээ бас хамгийн том экспортлж байгаа орнуудын нэг болж байгаа. За тэглээгээд бас энэ дэлхийн дулаарлалт нэмэр болно. Тэгэхээр зэрэгцээд бид нар заавал ногоон хөгжлийн, заавал ийм дэвшилттэй, ийм цэвэр технологиг бол бүр зориуд ухамсартайгаар дэмжих ёстой гэж бодож байна. Тэгэхээр сэргээгт эрчим хүчний салбарт бол хөрөнгө оруулалтыг бол дэмжинэ. Энэ чиглэлээр бол сэргээгт эрчим хүчний хуульд бас тодорхой хөнгөлөлтөд оруулахаар бид манай эрчим хүчний яам бэлдэж байгаа. За олон жил яригдсан усан цахилгаан станцын ажлыг бол нэлээд эрчимтэй явж байгаа. Эгийн голын усан цахилгаан станцын техник эдийн засгийн үндэслэл бол хийгдэж дууссан байдаг 2006 онд. Дахиж одоо бас сэргээж байгаль орчны үнэлгээ бол хийгдэнэ. Түүнээс гадна бас Сэлэн морин дээр шөрөнгийн орчимд бол усан цахилгаан станцын судалгаа хийж байгаа. За нийт мегаваттаараа тооцох юм бол яг нар салхи хоёроор нийлж эрчим хүчний ийм лиценз авсан 550 мегаваттын хүчин чадалтай ийм лиценз олгогдоод байгаа өнөөдрийн байдлаар. Тэгээ ажил нь эхлэж байгаа компаниуд олон байна. Өнөөдөр энэ Clean Energy компани байна. Одоо 5 толгойн орчимд одоо оюу толгойн орчимд баригдахаар Clean Tech компани ажиллаа эхэлж байгаа. За энэ сэргээгт эрчим хүчний 2007 онд баталсан хуулиар бол өртөх нь өндөр байж энэ цэвэр энергийг бол бид нар судалж авч байгаа. Айл өрхөдөр бол энэ өндөр өртөх нь бол тусахгүй. Засгийн газраас энэ үнийн тэгшлэх талаар сэргээгт эрчим хүчний сангаас зөрүү мөнгөд хэлж байгаа. Эрчим хүчний алдагдалд үнэхээр энэ салбар бол нэлээд гүн орчин байгаа шүү дээ. Тэгээ энэ алдагдaltaыг бас тодорхой хэмжээгээр багасгах тал дээр бол эрчим хүчний зохицуулах ороонд нэлээд тодорхой ажлуудыг бодлогын яамтай хамтарч хэрэгжүүлээд явж байгаа. Алдагдлаас гарах шаардлагатай үйл ажиллагааг жигдрүүлэх хэрэгтэй. Шинээр их ус үрдийг нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага байгаа гэж үзэж байгаа. Өнөөдөр бол бид үндсэндээ мөнгөн дүнгээр бол нэг 80 тэрбумын алдагдaltaй. За өөрөөр хэлбэл бидэнд нэн шаардлагатай 2500 орчим мегаваттын хүчин чадлын их усүр өнөөдөрт хэрэгцээтэй гэсэн ийм одоо урьдчилан тооцоо судалгаанууд байж байгаа. Ойрын 5 жилдээ. Тэгэхээр сэргээгт эрчим хүчнээр энэ салхин паркийн бол нийлүүлэх үн бол өнөөдрийн байдлаар 9.5 центээр нийлүүлэх ёстой. За энэ бол харьцангуй өндөр үн. Гэхдээ өнөөдөр биднээс импортоор бол нэшлийн үнээр авч байгаа. Тийм учраас энэ бол цэвэр гэдэг утгаар байгаль орчинд хорон нөлгөө гэдэг утгаараа бол маш том чухал ийм арга хэмжээ юм байгаамаа гэж